Хадгаламж бол санхүүгийн аливаа эрсдлээс хамгаалах хамгийн чухал хөшөөрөг. За, тэгвэл М банкны хадгаламжтай гэр бүл аялдаг суглаат төлбөр үргэлжилж байна. За, та хугацаатай хадгаламжаа 100 мянган төгрөгийн орлого хийгээд, за, аялал бэлэгтэй 50 гэр бүлийн нэг болох боломжтой байна. Хуримтлал үүсгэх нь санхүүгийн дархлааг бий болгож, аливаа эрсдлээс та болон таны гэр бүлийг хамгаална. Орчин үед хүн болгон хадгаламжтай байх ёстой. За, тэр талаараас цох хэмжээний ойлголттой байх ёстой болоо гэж боддог. За, амьдралд учирч болох ямар нэгэн одоо эрсдлээс хамгаалах зорилгоор хадгаламжийг бол зайлшгүй одоо бүрдүүлж авах ёстой гэж бодож байна. Ер нь бол өрхөөсөө илүү нөгөө цалингаасаа тодорхой хувийг нэг юундаа хийж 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 л байх хэрэгтэй байна. Хадгаламжтай. Тэр чинь хоримтлал үүсгээл, тэр чинь хүн өсөөл ингээд юу яа нэг хэрэгтэй байхгүй. Яг орж ирж байгаа мөнгнөөсөө нэг баг багаар нь 5 10-аар нь ингээд хураагаад хураагаад явж байгаа. Тэнгүүт ингээд яг дараа бүр яг мөнгөний хэрэгцээ амар шаардлагатай үед айгүй хэрэг болдог. Гинт өвдөх үед би хинээс гуйхгүйгээр хадгаламжнаасаа гаргах одоо тиймэрхүү л тохиолдолд хадгаламжаа зарцуулсан л та. Ер нь бол ямар нэгэн байдлаар эрсдлийн хадгаламж байх нь бол зөв бах. А гэхдээ ямар хэлбэрээр хадгалах нь айгүй чухал. М банкны хугацаатай хадгаламж нь жилийн 12% хүүтэй уян хатан нөхцөлтэй. Хугацаанаас хамааран хүү нэмэгдэх боломжтой, хуримтлаа тогтмол өсгөх боломжийг харилцагчдад олгодог. Мөн хэрэглэгчийн хэрэгцээнд нийцсэн олон төрлийн хадгаламжийн бүтээгдэхүүнийг санал болгодгоороо онцлогтой. Тэгвэл танд мөнгө хадгалахаас гадна суглаанд оролцож, гэр бүлээрээ олон бэлгийн эзэн болох боломжийг олгож байна. Тодруулбал, 6 сар ба түүнээс дээш хугацаатай хадгаламжиндаа хийсэн 100 мянган төгрөгийн орлого тутамдаа нэг суглааны эрх авч, гэр бүлээрээ Балийн аралд аялах, Интермед эмнэлэгт эрүүл мэндийн багц шинжилгээ өгөх, соёлолд амрах 500 мянган төгрөгийн хадгаламжийн эрхийн эзэн болох боломжтой. Хадгаламжтай гэр бүл аялдаг суглаат хөтөлбөр 4-р сарын 30 хүртэл үргэлжлэнэ. Та гар утасны application ээр дамжуулан хадгаламж нээж удирдах боломжтой бөгөөд салбар дээр очих шаардлагагүйгээр цаг хугацаа хэмнэнэ.